Юу байцгаан залуусаа та нарыг дахин харж байгаадаа маш их баяртай байна. Өнөөдөр хэдүүлээ далайн талаар ярилцах болно. Далайн гэж яриад эхлэхээр зарим хүмүүс айгүй дуртай, зарим хүмүүс маш их айдаг, айцтай гэмтлийн бас хүн болгон арай өөр хүлээж авах байх л та. Гэтэ би та нараас нэг асуулт асууя. Бид ер нь далайг хэр сайн мэддэм бэ? Бид ер нь далайг хэр гүнзгий их төсөөлдөм бэ? Энэ талаар өнөөдөр ярилцах болно. Тэгээ миний өмнөх бичлэгийн доор OG de Ricardo Milos гэдэг нэртэй үзэгч маань Ocean is way deeper than you think гэдэг нэг гоё бичлэгийн талаар YouTube дээр байгаа. Тэгээд тэр дээр reaction хийгэрээ гэдгсмээс тэгээд өмнө ч гэсэн ер нь та нар бас намайг далайн талаар сонирхолтой баримтууд бэлдээрээ гэд надад аюу их хүсэлт ирсэн. Тэгээд тийм учраас өнөөдөр хэдүүлээ шууд энэ талаар гоё reaction хийгээд тэгээд хамтдаа гоё сэтгэлдээ солилцоё. Зя гэд The ocean is really deep. Deeper, in fact, than most of us realize. If you were to shave off all of the land from the tops of every continent and island in the world and fill up the ocean's deepest points with that land, then the entire Earth would be covered in an ocean 2 miles deep. Хэрвээ бид нар дэлхийн гадаргууг далайн бишээ дэлхийн хамгийн өндөрлөг хэсгүүдийг далайн хэсгүүдээр далайн гүний дүүрэх юм бол дэлхий тэр чигтээ 2 милийн гүнзгий усанд дүүрэхдгээр тийм далайн бол тийм гүнзгий юм байна. Айгу сонин харьцуулт байна гэхдээ. 3/4 of our planet is already covered in water though, and it goes a lot deeper than just 2 miles. Let's Яг хүний бие 70-80% нь усаар бүрддэг шиг дэлхийн бас 70-80% нь усаар бүрддэг байгаа. Хэдүүлээ тэгээ бяцхан харьцуулалт хий. Here is the size of an average human. This slightly larger dot is the size of an elephant, and this is the size of the largest ship ever built. За тэр бол дундаж хүн байна. Тэр дундаж зааны хэмжээ байна. Тэгээд тэр knock news гэдэг ус онгоц нэг хэмжээгээр одоо хэдүүлээ бяцхан харьцуулалт хийх юм байна. Let's start going underwater and see what we find out. The first milestone is at 40 meters below the surface, which is the maximum depth allowed for recreational scuba diving. За хэдүүлээ ингээд ямар ч сан баагаар гүнзгий явцгаана. Тэгээд эхнийх нь харьцуулалт бол 40 м байна. 40 м бол ерөөхдөө дундаж хүн шумбахад зөвшөөрөгдсөн тэр хэмжээ байгаа. Та бид бүгдээрээ 40 м-ийн гүнд одоо шумбаж болно. A little further down at 93 meters is where the wreck of the Lusitania was discovered, which is interesting because the Lusitania itself is 240 meters long, which means that it sank in water shallower than it is long. So if the ship was standing on its stern or bow, it would be sticking out of the water. За дараагийн юу нь бол 93 м гэж байна. 93 м бол Lusitania гэдэг хүлэг онгоцны живсэн хэмжээ байна. Тэгээд өөрөө 200 хэдэн метр урттай байсан. Тэгээд тухайн үедээ онгоцны нэг хэсэг нь усны гадаргуу дээр гарч ирж исэн гэдгийг тайлбарлаж байна. Just slightly deeper than that at 100 meters is where diving can become seriously fatal if you're not careful because of decompression sickness. За тэгээд 100 м бол бид одоо шумбахад бол маш осолтой хэмжээ гэж үздэг юм байна. 100 м-с гүнзгий болохоор ерөнхийдөө юу гэдгийг заавал мэрэгжлийн эсвэл төхөөрөмжтэй гэдэг ч юм уу те. Тусгай төхөөрөмжтэй гэдэг ч юм уу те. Угаасаа бүгдээрээ төхөөрөмжтэй байгаа. Man named Herbert Nitsch to accomplish the free diving world record at a depth of 214 meters. За энэ хүн 214 м гүнзгийд яг чөлөөт шумбалтаар рекорд тогтоож ирсэн залуу байна. This guy swam down to this level with just one single breath. Зөвхөн ганц амьсгаар 214 м-т шумбаж ирсэн нөхөр шүү дээ. Хэр удсан бол? Бас амар юм те. But a little further down at 332 meters we have the scuba diving world record which was accomplished by another man named Ahmed Gabur. За тэгээ 332 м бол доошоо яг юм төөрөмжтэй сэлж исэн, шумбаж исэн хүн байна. Энэ Ahmed Gabur гэдэг нөхөр. He had swam down another 111 meters and he would have reached the height of the Empire State Building if it was submerged underwater. За тэгээ 443 м бол Америкийн алдарт Empire State Building-ийн өндөртэй тэнцхээр өндөр байна.
бас лээ. And a little further than that, at 500 meters below the surface, we arrive at the maximum dive depth of blue whales, the За тэгээ 500 метрийн гүнзгий тэгэхээр largest creatures on the planet and also the limit of the US seawolf class. халимны хамгийн гүнзгийд шумбах боломжтой гүнзгийн 500 метр үүд юм байна. Тэгээд Америкийн бас энэ шумбагч онгоцны явах гүнзгий нь бас муу юм байна. Адилхан юм байна. Nuclear submarine. At 535 meters, we can witness the maximum dive depth of emperor penguins, and this is when we must bring up the intensity of water pressure. At this level below the surface, the water pressure exerted on a person or the penguins would be roughly equivalent to a polar bear standing on a quarter. Ингээд ерөнхийдөө 535 метрээс доош ирэхээр пингвинүүдийн сэлдэг. Пингвин гэхдээ халимнаас гүнзгий сэлдэг гэсэн үг юм байна. Тэгээд пингвинүүдийн сэлдэг гүн болж таарч जैन. Тэгээд энэ гүнзгийд орохоор байна шүү дээ. Усны даралт нь амар нэмэгдэх. За усны даралт гэхлээр юу гэсэн үг гэхлээр ерөнхийдөө энэ асар их хэмжээний ус дээрээс дарж байна гэсэн үг. Одоо бүх тэгээд энэ даралт нь энэ цагаан баавгаа гიშгэж байгаа юм шиг тийм хүчтэй даралтаар дарддаг гэж ах шиг байна. So further down the depths at 830 meters would be the height of the Burj Khalifa in Dubai, the tallest building in the world. За тэгээ 830 м мэдээж дэлхийн хамгийн өндөр барилга Burj Khalifa-тай тэнцгээр болж ин гэж нь Burj Khalifa чинь яг тийм гүнзгий шумбаж ин гэдэг чинь бас амар биш. 1000 meters below the surface, we begin to enter the scary zone. За ингээд бид нар аимшиг гэсэн үг ордлоо. Ерөнхийдөө 1000 метрээс буюу 1 км-ээс доош гүнзгийд хэрвээс хэлэхэд бол энэ бол хамгийн эрсдэлтэй зон гэж явд юм байна. Аимшигын зон гэж явд юм байна. Reach beyond this point, so the rest of the ocean below is shrouded in permanent darkness. On top of that, the water pressure you would experience at this point would be about the same as if you were standing on the surface of the planet Venus, meaning that you would die very quickly. You would яг одоо ингээд 1000 метрээс гүнзгий шумбах юм бол энэ болохоор Venus гариг дээр байгаа юм шиг их даралтай байна гэсэн үг. Тэгэхдээ Venus гариг дээр бол хүн амьдрах боломжгүй. Would also meet the giant squid at this sea level if the water pressure didn't already kill you. At 1,280 meters, we reach the maximum depth dived to by the leatherback sea turtle. And далайн яст мэлхий 1280 метртэй амьдрд юм байна. Further down at 1,828 meters, we would reach the deepest part of the Grand Canyon, were it to be underwater with us. Grand Canyon гэдэг одоо энэ газрын өндөртөө тэнцгээр хамгийн өндөр одоо хэсэгтэй тэнцгээр газарт очих юм байна. 1828 метртэй. Down at 2,000 meters, we start to encounter some of the more terrifying sea creatures like the ominously named black dragonfish, a carnivore. За 2 метрээс доош ороход ирэхээр ерөөхдөө аюултай амьтдтай бид нар таарч эхлэх юм байна. Тэгээд хар луун загас with a stomach that doesn't allow light to be emitted through it, meaning that since we're in total darkness underwater at this point, the only way you would ever see this thing is with a flashlight. A little further down. Энэ нөгөө Nemo дээр гардаг загас мөн нөгөө харанхуу далайн гүнзгий. At 2,250 meters, we would reach the maximum depth dived to by both sperm whales and the very frightening colossal squid. Sperm whales often have sucker marks and scars left on their bodies from battles with the colossal squid that энэ түрүүний энэ та нар харж байгаа одоо энэ халимны нэг төрөл тэгээд одоо энэ хушуун дээр нь байгаа энэ сорь болохоор энэ амтны энэ амттай тулалдсан мөрөн байдаг гинэ. Тэгээд squid that likely take place at these incredible depths. The squids themselves can grow to be 14 meters long and weigh up to 750 kilograms with энэ ямар амар амт юм бэ те? Eyes the size of a dinner plate and razor sharp sickles in the middle of their Ёо tentacles. 14 метр урттай 750 кг жинтэй. Нэг юм тавх шиг хэмжээний нүдтэй. Тэгээд энэ юун дээрээ ийм шүднүүдтэй гэж байна. Одоо энэ шүдийн та нар харж байгаа. Энэ бол аимшигтай амтан байна. So yeah. Тэгээд энэ одоо ингээ сая одоо далайн халимны нэг төрлийг нөгөө хошуун дээр нь байсан сорвных нээз нь одоо энэ явж байна.
Way further down at 3,800 meters, we can find the wreck of the RMS Titanic. And a bit past that, За 3800 метрийн гүнзгийд бол Титаникийг олсон газар байна. at 4,000 meters, we start to enter the abyssal zone of the ocean. Water pressure is at an astonishing 11,000 pounds per square inch down here, and there are numerous strange, almost alien-like creatures that inhabit these depths, such as the fangtooth, anglerfish, and viperfish. Гэтэ гурлаа бараг нэг төрлийн амтан шиг харагдаад байгаа. 4 метр гүнзгийд болохоор abyssal zone гэдэг ерөөхдөө тийм зонд орд юм байна. Тэгээд энэ болохоор 11,000 паундын даралттай болох юм байна. Тэгээд энэ аимшигтай амтнуудыг харж байгаах энэ амтнууд одоор амьдардаг гэж байна. Энэ яг нөгөө Немо дээр гардаг амтан байна. Миний түрүүний Down at хэлсэн. 4,267 meters is the average depth of the ocean where you would normally expect to hit the floor, but there are parts of the ocean that go significantly Дундаж одоо ингээд 4267 метр гүнзгий явж иш дундаж далайн одоо энэ доор нь шалан дээр нь ирдэг гэж байна. deeper than even this. At 4,791 meters rests the wreckage of the battleship Bismarck sunk during World War II, and way down at 6,000 meters is the beginning of the Hadal Zone, named after the underworld Hades itself. Хадал зоон гэдэг 6000 м доош болохоор хадал зоон гэдэг явд юм байна. Энэ болохоор сая болохоор яг хуу далайн дундаж одоо гүн гэхлээрээ эндээс гүнзгий мэдээж газар зөндөө байна гэсэн үг. Тэгээд түүнээс гүнзгий болохоор ерөөдөө ийм хадал зоон гэдэг нэртэй ийм зоонд орд юм байна. Water pressure down at these depths can become 1,100 times what you would experience way back on top at the surface, which is roughly equal to an elephant balancing on a postage stamp or a single person carrying the weight of 50 Boeing 747 jumbo jet. Хэрвээ тэгээд яг энэ 4700 метрийн доор хэрэг хүн зогсох юм бол усных нь даралт нь штэ 50 ширхэг ийм онгоц Boeing онгоц бие дээр өргөж байгаа юм шиг тийм амар их даралттай болдог гэж байна. Тэгээд яаж амтан энэ тэр доор тийм бол амтных нь айрс марс нь юу гэдэг юм болов тэсвэрлэх далайн даралтыг тэсвэрлэх чадaltaй л байдаг байх л та тий. Down at these depths, you would be crushed immediately without any outside protection, but life still exists down here in various strange forms. At reach the maximum depth that the DSV Alvin can dive to, a popular research submarine that helped to discover the Titanic. За тэгээ 6500 метрт бол алдарт Титаник онгоцыг хайхад тусалсан энэ төхөөрөмж энэ шумбагч Way further down at 8,848 meters below the surface, and we have arrived at the height of Mount Everest, where to be upside down and placed underwater. And за 8000 гаруй метрийн метрт хүрэхээрээ тэгээд Эверестийн өндөртөө тэнцвүүс болох юм байна. Тэгэхээр Эверестийг дэлхийн хамгийн өндөр цэгийг аваад доошо тавихаар доошо харуулад хэрвээ далаар оруулах юм бол тэндээс гүнзгий газрууч гэсэн далаа дээр байдаг гэсэн. Тэгэхээр бас далаа ямар гүнзгийд нь харагдж байгаа. Дэлхийн гадаргуугаас тэгэхээр далаа гүнзгий гэсэн үг байхгүй юу? Дэлхийн хамгийн өндөр газраас далайн хамгийн гүнзгий цэг нь хамаагүй гүнзгий байдаг гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр амаргаас. And way further past even that, at 10,898 meters, we arrive at the depth reached by James Cameron in 2012 during the Deep Sea Challenger mission. За 10,800 метр болохоор 12 онд алдарт найруулагч Титаникийн найруулсан найруулагч бас аватарыг Джеймс Камероны шумсан метртэй бол гүнтэй бол тэнцэхээр. The deepest point in the ocean yet reached by humans was back in 1960 though, when two men named Don Walsh and Jacques Piccard reached a depth of 10,916 meters using their Trieste submarine. Ямар сони те хүн төрөлхтний хамгийн гүнзгий шумсан үе нь 1960 он. 1960 онд Nokia 3310 байсан уу? Одоо ямар техник технологи ямар хөгжлөө тэгэхэд бид нар 1960 оноос илүү гүнзгий шумбаж амжаагүй гэсэн үг. Энэ болохоор 10,916 метрийн гүнзгийд одоо хүн төрөлхтөн хамгийн гүнзгий шумсан байт юм байна. Don Walsh болон Jack Piccard гэдэг хүн шумсан байт юм It байна. took them 5 hours to descend through the ocean to this depth, and they only stayed for 20 minutes before a window cracked and they began to resurface. Пүү. Just
энэ цэгт очихын тулд 5 цаг явсан заяа. Тэгээд очоод 20 минут болсны дараа цонхнуудынх нь шилэн ингээд суурч эхэлсэн гэж байна. Тэгэхээр бас нэг бол аюу эрсдэлтэй юм хийсэн гэсэн. Бас нөгөө талаараа яг хуу эрсдэлтэй уучраас бас одоо хүмүүс эндээс гүнзгий шумхыг хүсэхгүй байгаах гэж бодож байна. Тэгээд энэ хүмүүс болохоор яалчгүй эрсдэл гаргаад ингээд доошо оогсон юм байна л та. Цонх нь бараг ингээд цуурсан гэдэг чинь бас Just a bit further down from there at 10,972 meters, and we reach the average flight altitude of a commercial airliner. So if you've ever looked out of a window while on a flight and looked down to the ground, that's a very good sense of how incredibly deep down into the abyss that we are currently at. За 10,900 м болохоор ерөнхийдөө бидний одоо аялдаг онгоцны өндөртөө бараг тэнцвүүц тийм хэмжээтэй болдог гэж байна. Тэгээд хэрвээ та нар онгоцонд явж байгаад доошоо цонхоороо харах юм бол далайн гүнзгий яг тэрнтэй ч адилхан гүнзгий гэж бодохоор яа бас амар байгаа шүү дээ. Finally, when we hit 10,994 meters, we have hit the bottom of the known ocean called the Challenger Deep, right? За 10,900 м гүнзгий болохоор Challenger Deep гэдэг хамгийн гүнзгий бас далайн гүнзгий хэсгүүдийн нэгтэй нь бас адилхан хэсэгт очих юм байна. Одоо бид нар харж байна. However, it is believed that there are almost certainly even deeper parts of the ocean than this that just haven't been discovered yet. It wasn't until 1997, after all, that the Sirena Deep was discovered with a depth of 10,732 meters, making it the second deepest known point in the ocean. It is estimated that only about 5% of the ocean. Тэгээ ерөөхдөө бол хүн төрөлхтний нээсэн хамгийн гүнзгий цэг нь бол энэ 10,900 м гэж байна. 10,900 м-ийн гүнзгий энэ газар байт юм байна. Хоёр газар байт юм байна. Тэгээд тэгсэн чинь accurately mapped, leaving the other 95% to be currently a mystery. Тэгээд хүн төрөлхтөн байж тээ. Нийт далайн дөнгөж 5% л одоо нээсэн байгаа гэж байна. 95% гүнзгийд нь бид нар юу байгааг мэдэхгүй. Ямар амтан мэдхгүй, ямар бит, ямар зүйл тэр доор байгааг мэдэх одоохондоо боломжгүй гэж дүгнж байгаа. It may be only a matter of time before an even deeper part of our ocean is found, and who knows what we may discover there. За тэгээд зарим хүмүүс мэдээж бид нар далайг бол их дэлхийг бол маш сайн судалсан гэж бодож исэн баг. Тэгээд дөнгөж одоо бид нар далайн гүний 5% л оолж нээсэн гэдэг бол мэдээж тэнд ямар нэгэн бидний мэдхгүй төрлийн амтан үзэгдлүүд юу гэдэг уургамал тийм зүйлс байгаа. Мэдхгүй зүйлс өндөө байгаа. Тэгээд ингэж бодохоор бас дэлхий бол асар их онцгоны цуглуулга юм а гэж мэдэгдэж байна. Тэгээд миний хувьд бол миний бодож ирсэнс хамаагүй гүнзгий байж чадлаа. Далайн гүн. Тэгээд та нарын хувьд ч гэсэн тийм байс байх гэж бодож байна. Тэгээд лайк тарахаа битгий мартаарай. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай залуусаа.